Австрац гээд өвч штэ. Яг автимын өвчин гэдэг англид орж авдаг аль байсаар гэтээ генетикийн өвчин. Гентэй холбоотой. Гений шалтгаалдаг геном гэж ярьдаг. Геномны гаралтай тийм л өвчин л тоо. Синдром. Австрац буюу та энгертлороос бол баруун Европын өвчин ялангуяа Атлантын далайн эрэг дагсан орнууд тэгээ Скандинав орнууд их дэлгэрсэн өвчин гэдэг. Хоёр тохиолдолтой орон үндэстэн байдаг энэ бол Монгол гэж хэлсэн байх. Псориаз гэж яриад байгаа. Манайхан псориаз гэдэг угаасаа. Псориаз гэдэг нь за зарим үндэстэнүүд өөрөөр нэрлэнэ. Эрвэхэ тол бичээд нэрлэнэ. Эрвэхэ синдром, эрвэхэ өвчин гэж нэрлэнэ. Чонон улаан, чонон ягаан гэж нэрлсэн байх. Тийм үү? Тэрнээс авсан бодлого манайх чанаа өргөсгөхөд нэрлсэн байх. Тийм бол эрслээ хөвд болохгүй байхгүй. Асны өвчин биш юм байна. Ах Псориаз гэдэг үгээр онцлогдсон. 1990 онд онцлогдсон байхгүй юу? Тэрнээс хойш 31 жил өвдөж байгаа одоо. Байнгын өвдөхөөс ингэ затландаг айгүй маш хэрэгтэй. Өмнөөр бол альсны төвөнд зөндөө өвчин дээ. Төрхөн зуудаа эдгээл тэгээд зүгээр дахиад гадаг байхгүй юу? Та ухаас өмнө бол байнга зөөртэй төвхтэй гэсэн ганц толгой өвдөг байхгүй. Миний толгой өвдөж пиг дүүрэн шахтай байсан. Монгол тан 20 хоног өвдөж шүү. Ууж хэлснээс бол айгүй тайван болсон. Хоолнд олсон. Одоо юм эмхтэй дүүмэн толгоогоор нь псориаз гэдэг ийм гараа ийм арсны өвчин гараад аюу олон жил болсон. 30 гаруй жил оюутнаасаа хойшлгасан. Тэгээ эмчлээд ерөөсөө эмчлэгддэггүй. Одоо өөрөө эмчвэсэн хүн л дээ. Тэгээ одоо бас нойргүй болсон. Тэгээ энэ юунаас харшлаасаа болоод юуны амралтанд явж үзсэн авраг тосонгийн улсын эмлгүүдээр хөвтөл төр зур идгээл гарч ирнэ. Тэгэл толгой биеэр нь одоо ихэнхдээ бол толгойг нь бүр барьцсан байсан. Тэгээ энэ одоо Улаанбаатар гэж манад ирсэн л дээ. Ирээд би толгойг нь өсчин дорж хусуулаад толгой нь үндэ өрчөнд ороод ингээд хусуулхад бол өрчөнгүүд бол шижглээд бүр амар ингээд давхарлалтаа алстай амар болсон байгаа. Хүний толгой гэхэд итгэх арга унагдлаа. Юмдэр ингээд түлэгдсэн нэг хусан мусан таван дээр байдаг шүү дээ. Яг тэр шиг ингээд бүр ингээд амар муухай байсан. Одоо л өстө тэгэл тангийн нуугаал цэнхүү самтаа ингээд хас цэнхүүгаа холбогцсноос хойш бол маш гоёулж байна. Энэ дээрээ болохоор 5-6 төрлийн тан ууж байгаа. Тэгээ эрдний үрл уусан. Тэгээ толгойн ерөөс нэг 10 хоноол толгой нь илт мэдгэж байгаа юм шиг ингээл зүгээр арилгасан сонгон шиг болоод тийм гоё болж эхэлсэн. Тэгээд энэ ер нь Монгол имийн ийц хэд вэ нүгэж би бодоод байгаа шүү дээ. Ер нь тан дээр үйсэн уламжилж ирж ясан болохоор ер нь л одоо Европ эмнэлгээр бол тийм ч юм сайн ийм ч сайн гэж ингээл түрхээдээ ш тосуу. Тэгэхэд ерөөсөө ийдэгдэхгүй байхгүй юу. Тэгэхэд энэ цэрэнгүү ухаан имийг авч уугаад Монгол имээ одоо авч уснаар энэ ингээл яг одоо могоны арьс хуурдаг шүү дээ. Яг тэр шиг ингээл толгойнхаа тэр юм нь хуураад Тэгээд үт юм бис юм бодлоготой болоод одоо тэгээд цэрэнгүү самтай цэрэнгүүгатай би ярьсан л да. Одоо манайд ингээд нойр муутай болцсон гэдэг нэг фэйсбүүкээр л ярьж байгаа шүү дээ. Тэгсэн одоо энэ багц дуусан гут нь нойрыг бол өстө янцтай болгож өгнө л гэж хэлсэн. Тэгэхээр бол мундаг эмч гайхалтай эмч хүн байна гэж би одоо тэгээд энэ эмэн ч гэсэн маш мундаг юм аа. Тийм учраас манайха одоо Европын эмнүүдийг муу гэж хэлэхгүй л дээ. Тэгтээ Монгол эм тангаа бол ууч хэрэгжилж байвал бас Монгол хүндээ илүү сайн юм байх шүү. Одоо зөөлөн тэгээд бас ямар хор нөлөөгүй цаанаас урамлын гаралтай учраас их сайн юм байна. Тийм учраас одоо ийм псорацтай, ийм яр шарахтай одоо хүүтэн даараа тийм нэг одоо биер нэгэд бирчидэг тийм усуд байх юм бол цэрэнгүү эмчтэй холбогдож тэр энэ Монгол эмээ авч явах юм бол маш хурдан илэрч итгэх юм байна. Тэгээд цэрэнгүү эмчтэй бол ажлын амжилт хүсье. Энэ олон хүнд их ач тус болж байгаа. Их баярлж байна. За Монгол үндэстэн товор тохиолдсон бол яагаад ингэж ирэн аимшигтай гар дэлтчихвэ? Маскулит агарын бохирдол тэгээ ялангуяа энэ хорлоготой холбоо амьсгалын замаар ороод цусанд орчдөг вирус шүү дээ. Псориаз бол антибиотик хүчтэй эм тарай вирусын тарай ёо вакцины гаралт вирус вакцины гаралтай. Яг л пүстэй адилхан дотор өвчнөөс дотор хүчтэй өвдчихэд хор тавтарч байд юм уу төөм өвчөд юм уу тийм нөтөр өвчөд тэндээс гараа байна ус гүртэй байна. Гуравдугаарт амьсгалын зам хаагдснаас болж одоо амьсгалын замын өвчнүүдээс болж өсч яана гэдэг юм уу байд. Тэгэхээр одоо яг шинэ онлоор болохоор амьсгалын зам хаагдсаас болж үүсч байгаа биш. А яг урвуугаар псориазор өвчнөөс болж амьсгалын зам багасч хүрээ нь багасаад тэгээд астам энэ
автын мөн бус систем ус тийш. Тэгээ яаж урчилсан сэргийлэх вэ гэхээр энд бол хувь хүн усраасаа урчилсан сэргийлэх арга ухаан тун ховс. Хоолойны ларингит гэдэг одоо нөгөө халан хөвтөй хавсраад тэгээд одоо нөгөө өөрөө бас багш мэрэгчлээ болохоор маш их ярьдаг учраас хоолой маань ерөнхийдөө нөгөө нэг боогдоод амсгалах тийм чадваргүй болоод хавар болохоор нөгөө харшлын хөдлөөд тэгээд давхар тийм онштой байсан байхгүй тэгээд тэр онш маань явсаар агаад нөгөө сүүл рүүгээ хүндрээд одоо ингээд шүн нь болохоор унтаж чадахгүй амсгалах чадахгүй тийм бүр онштой ларингит гэдэг онш тогтоогоо тэгээд гармоны тийм нөгөө диксан гэдэг тарай тариулахаар л нөгөөс хаагаар амсгалах тийм юутай болоод тэгээд ерөөсөө энэ тэр гармоны юмыг их хэрэглэх юм бол бас бие дээр аюух тийм өөрчлөлтүүд гардаг юм байна л да. Одоо жоохон хит тархлах тийм шинж тэмдүүд аюух гардаг юм. Ямар ч учраахгүй юу шалтгаангүйгээр одоо ингэж байгаа болохоор энэс өөр эмчилгээ бол байхгүй. Тэгээд ийм онш гарахаар би одоо санаа зовоод дандаа ингээ гармоны юм уу гэдэг чинь тариулна гэдэг чи одоо асуудалтай юм байна. Ер нь жоохон тийм уламжлалт юм уу нэг тийм цэрэнхүү эмчийн одоо танг би сонирхож сонирхоо тэгээд сэрхүү эмчиг дарханд эмчээ эрэхтэн би тангийн авч уугаа зөвлөгөө аваад тэгээд ер нь бол сэрхүү эмч үзээд хоолойны ангийн минийхийг үе мөчөнд орсон байна. Тэгээд ер нь бол сайн гам байрж одоо ингээд тангаа өргөжлүүлэн сайн уухгүй бол энэ маань хүндрэх юм болоод үе мөчөнд ороод үе мөчний автоиммуны өвчний шинж тэмдгүүд бол илэрсэн явж байна гэдэг тим шинж тэмдэг хэлсэн л дээ. Тэгээд тэрний хүрээнд би яг энэ тангийн авч одоо бараг 70 хоногтой явж байна бараг уугаад тэгээд тэрнээс хойш одоо би 9 сараас хойш ууж байгаа байхгүй. Тэгээд уугаад явж байгаа одоо яг ингээд үр дүн бол үнэхээр сайн. Одоо миний хоолоо боогдох гээд шүн ингээд амсгалж чадахгүй тий. Тэгээ яг хав тан ууснараа нөгөө хоолны бас хажуугаар дэглэн барих шаардлагатай юм биш. Ер нь бол бас нэг амар тийм шаарсан хуурсан тийм хоол хүн сэргэлгээс илүү ер нь жоохон тийм эрүүл одоо нөгөө нэг хүнд хэрэгтэй тийм хоолыг хэрэглэх нь айгүй зөв юм байна. Тэгээ танчин өөрөө нөгөө нэг тийм удаан одоо хүний биед айгүй тийм шингэж яд болохоор ингээд би бол одоо нөгөө шингийн юм айгүй сайн уугаад тэгээд ингээд тангаа биед шингэж байгаа гэдэг хүднээс тэгээ ургамлын одоо янз янз найрлагатай учраас надад бол айгүй таарсан гэж үзэж байна. Миний энэ хоолойны ангинч зүрхлэг ороод зүрх хөвтөд байгаа байхгүй юу? Тий тэнгүүт чи нөгөө нэг зүрх тархлааг заавал уух ёстой шүү гэдээ одоо дахиад өргөжлүүлээд бас уух тийм төлөвлөгөө